Wagner's компани технологи дижитал шилжлийн газрын захирал Уянгаа захирал тооцоод байна. За, CAT EMS solution гэд их хэрэгдэт байна. Энэ ямар учиртай шинэлэг технологи юм бэ? За, Caterpillar-ийн equipment management solution буюу тоног төхөөрөмжийн менежментийн шийдэл мөн бид нэр өөрөөр техник хяналтын үйлчилгээ гэж танилцуулдаг байгаа. За, энэ технологиг одоо уул уурхайн компани яагаад ашиглах хэв юм бэ? Ер нь бол харилцагч болгоны хэрэгцээ шаардлага өөр өөр байдаг. За, гэхдээ ерөнхийдөө бүхэл уул уурхайн компаниуд дээр түгээмэл дөрвөн асуудал байдаг. За, эхний асуудал нь болохоор аюулгүй ажиллагаа. Хэрхэн уул уурхайг аюулгүй ажиллуулах вэ? Хоёрдугаарт нь энэ өндөр хүчин чадлын тоног төхөөрөмжийг хэрхэн бүрэн хүчин чадал бүтээмжээр нь ажиллуулах вэ? А, гуравдугаарт нь хэрхэн одоо ашиглалтын зардлыг хамгийн бага буюу цэврийн зардлыг зөв төлөвлөх үү, дөрөвдүгээрт нь хэрхэн байгаль орчинд ээлтэй ажиллах уу гэдэг үндсэн юм дөрөв асуудал байдаг. Эдгээр дөрөв асуудлыг цогцоор нь шийддэг учраас уул уурхайн харилцагчдад бол одоо цайшгүй шаардлагатай үйлчлэл байгаа. Уул уурхайн компаниуд энэ хүү үйлчлэгийг ерөнхийдөө ямар хөөр дэмждэгээр одоо ашиглаж байгаа. За, ерөнхийдөө бол Caterpillar компани дэлхийд хамгийн олон тоног төхөөрөмж ялангуяа уул уурхай дээр борлуулсан компани байдаг. Энэ өнгөрсөн 95 жилийн хугацаанд эдгээр одоо нийт борлуулсан 3 сая гаруй машин 30% нь боёо сая гаруй техникийг хэмэл дагуулт холбосноор ингээд алсын зайнаас техникийг хянах бүрэн боломжтой болсон байдаг. Монголд бол одоо манай компани Wagner Az тоног төхөөрөмж компани одоо 24 дэх жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Энэ хугацаанд нийт одоо зарж борлуулсан CAT-ийн техникийнхаа 50% хэмэлт дагуултаа холбосноор бид нэр одоо хоёр техникийн нэгийг одоо техник хяналтын үйлчилгээ хийх боломжтой болсноор одоо асар өндөр хүртэмжтэй байгаа гэж үзэж байна. За, хоёр техникийн нэг гэдэг нь нэлээд өндөр үзүүлэлт байна. За, өөрөстэй ингээд шууд онлайн хяндаг юм байна шүү дээ. Тэгснээр одоо ямар давуу талууд бий болж байгаа юм харилцагч нарт? Хамгийн гол одоо давуу тал нь бол машины нөгөө сул зогсолтыг бууруулах, засварын зардлаа бууруулах, техникийн нөгөө бэлэн байдал, найдвартай ажиллагааг нэмэгдүүлэх гэдэг давуу талтай байгаа. Яаж ингэж болох вэ? Зөвхөн гарч ирдэг. За, ерөнхийдөө бол одоо технологи, манай технологи дижитал шийдлийг зөвсөөр нь хэрэглэх юм бол одоо зардлаа 3 дахин хэмсэн, цаг хугацаа 3 дахин хэмсэн. Ер нь бол одоо үйл ажиллагаа сайжруулсан олон хэмжээтэй шинэ гэн. За, тэгэхээр энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл манай технологи дижитал шийдлийн газрын хамт олон талаар уулзаж аваарай. Тэгэхээр